Би dumpling авсан. Bun гэсэн. Тэгээд энэ болохоор 5000 200 ойрхон ганцхан үлдсэн байхад би авсан юм аа, энэ ирээд манай дүү маань хуйлаад байна. За, би энэний болохоор чернилийн агаан эсвэл secret. Secret нь гарахгүй гэж гэвэл ийм энэ дунд өнгөнүүдээсээ ийм чернилийн агааныг хүсэж байна. Би энэ чернилийн агаан өнгөнд аймар их дуртай. За. За, тэгээд одоо бүгдээрээ задалцгаая. За. За. Та нар ямар өнгө гарна гэж комментэнд бичээрэй. За, нэг. Та нар ямар өнгийг нь хамгийн хүсэж байна? За, би болохоор чернил ягаан. За, 1 2 3 я. Чернил ягаан! Oh my God! Ямар гоё юм бэ? Дотор хөөстэй нэ. Oh my God. Энэ аймар so cute when fluffy. Oh my God. No! Би ямар ч өнгөн гарсан таалагдана. What the fuck хэлэх зэ ямар байгаа юм бэ? Oh my God. Үгүй онцгой нэ. За, хагалах юм бол шууд. За, би ямар ч ийм юугийн channel ягаан авч чадлаа. За, тэгээд дараа нь ямар бичлэг хийлгэх вэ? Коммент бичээрэй. Түр баяртай.